Хүүхдүүдээ Бамбрийн YouTube хуудсандаа нэгдэж Монгоар хүүхдийн киног хүлэн авч үзээрэй. Хүсэлийг хэрсэн шамтрахгүй Хүсэл мөрөдийн хон төлөөрөгшө Харах үйс үдрэй табан тонч Гэрэл нарны цүхандда Сэлбэ үндүл түргүүд Супер батран байж ядна Ганшиг дүлзэх бидний нүхөрлөө Монгар жадулдийн төлөөрөгшө Сад бардаг табан тулж бүгдэг ядна Хүрдэн цэг хэцгардуу Хэцгардан бид бүгэд хүргэд бидэн бай Монгард хүсэд мөрөөдөөн цэрдэн түлөө Урэштэм үтхэй улдан хурла Домоглүүгий хүчийг сирэцхэй мөрөөдөөд хүсэр дүрэн Шэн юрдүүн цүү Урэгша Паска Гран-при эхэллээ. Авторт Паска Гран-пригийн эхний уралдаан. Эхний тамирчин маань Майкл Вайт, Мансон Лео. Тэрний араас гарч ирж байгаа тамирчин бол 14-р Луис де Брогли, Мансон Ланселот. Йо. Дараагийнхан Райден Болт, Мансон Луда. Луда. Их хүнтэй байш шүү. За, дараагийн оролцох тамирчин бол Биби Лемон, Мансон Васпер. Намагаре марчаагүй зүтээ. Бибигийн араас гарч ирж байгаа тамирчин бол Вайт Лейзер, Мансон Данте. За, дараагийнх нь шилдэг наймын цорын ганц эмэгтэй тамирчин Анжелия Винд, Мансон Рейби. Хөх, царайлаг юм аа. Хануугаа гачаахан бодож байл да. Ястаа нэг. За, дараагийнх нь хүчтэй өрсөлдөгч Вэтл Баскервилл, Мангс Даркен. А, OBC хүчийг ашигладаг тамирчин байгаа юм. Энэ байсан юм уу? Сүүлийнх нь Джинхейст, Мангс Дракагийн хамт. Джинхейст, Мангс Дракагийн хамт. Яагаад гарч ирэхгүй байна? Джинхэйст, дракан, ирээгүй юм болов уу? Яна, баларсан шүү, баларлаа! Дракан, хурдлалдаа! Дэрлээ! Ядаж, ийм үйд шүү? Унаж тусгаа болио! Энэ хүү, намайг буулгаж авч, баатар болохыг бистэй? Үл тоож огаад, Сайхан чадуулж магадгүй шүү. Их сонирхолтой юм. Мундаг юм аа. Их өвөрмц байлаа. Хөгжилтөө байсан шүү. Ингээд 8 тамирчин маань уралдаж, тэднээс шалгарсан нэг нь Баатрийн суудлын төлөө эрхэм дейстротой өрсөлдөх болно. Үргэлжлүүлээд эрхэм дейстрогийн туршилтын уралдаан нэгдэх болно. Тэр энэ 8 тамирчны хинтээ уралдахыг хүсэх болоо. Юунд нь эргэлзээд байгаа юм бэ? Угаасаа надтай л өрсөлдөх. Жинхэст. Юу? Оо! Болж байна. Туршилтын уралдаанд оролцох тамирчин бол Жинхэст. Юу вэ? Дестро яач байна? За тэгвэл, Дестро миний уралдааныг таалан сойрхно. Хм.
Нээлттэй тэмцээнд ороогүй үнэхээр удсан байл шүү. Баатар Дейстро. Мангасан Кайос. Тэрэ. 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 Энэ чинь Кайос байх нэ? Мундаг хүчрэг харагдаж байна. Мэдээж штэ. Тэр чинь тийм ээ. Кайос бол үргэлж зээд хувирлаар хувирчихсан байдаг юм. Үнэхээр баатрын мангас шүү дээ. Энэ арай дэнд нэ. Джин, болгоомжтой байгаарэ. Монгард машин асла! Тра-тра! Кай! Элдэд! Эхэл! Яваара, Драка! Өөрийгөө чатурыг харуулаара! Кай, тийм хөө шүү! Тра-тра! Кай! Энгийн дайралт нөлөөлөхгүй юм байна. Драка! Хувраад! Мега Рой! Тэрэ? Адашу! Шатаж буй! Гад! Ямар амтагдаж байна да? Каусын гэрл! Кай! Нөхцөл байдлыг харж байгаа ялах хүн биш байна. Стратегтэй тулдах хэрэгтэй шүү. Багшаа ойлголоо. Зэт хувирал. Драг борс. Зэт хувирал. Үнэхээр чаддгийг юм уу? Джин үнэхээр чадсан байх шүү. Хм. Драборс сайн байна. Тра тра. Тра. Кай ю. Наадха хийсгээд хай. Хөөрэн. Гэгэр рой. Яа! Тэрэ! Драборс, гэгэр рой. Ад тарг! Тря, тря! Чадчихлаа! Баатар болох амархан штэ! Тайвширхад арай эрт байна. Чиний хүчийг ойлголоо. Тэгвэл одоо баатарын хүчийг харуулъя. Хойрат! Гэгэр ойд! Яура! Кай! Кай! Кайос! Генерал! Кай! Кай!
Кайос хамаагүй хүчтэй байш уу? Яг адилхан зэт хувирлаар хувирчихад ийм их ялгаатай гэж үү? Энэ л баатрын хүч юм байх та. Одоо цагийн гар зэмшиг бай. Кайос хүчтэй зөгөлт. Чин баатар Дестро. Энэ л Дестрогийн хүч бах нэ? Чин өөрийнхөө бүх чадварыг харуулаагүй байна. Тэгвэл чи энд ялах боломж? Энэ байхад болно. Уралдахаас өмнө өрсөлдөгчийн хүчийг мэдчихлээ. Сэна гүнч Дестрог өдөөж байж зорсондоо хүрч чадлаа. Тийм ээ. Та бүхэн тойрог зам руу хараарай. Хөөх. Манашас эхлээд явагдах уралдаанууд байгаа юм. Хэсэг бүр хүчтэй өрсөлдөж, шилдэг дөрөвт ямар ямар тамирчин үлдэх болоо. Бич дууслаа да. Ингээд нээлтийн үйл ажиллагаа өндөрлж байна. Маргаашаас эхлэг сайхан уралдаанаа хүлээж угаарай. Үдшилтэг мэлдэй. Өнөө шөнийг цайз тавин өнгөрүүлээрэй. Та талцаж байна. Дараа болмооргүй. Сэна! Гүй, одоо Сэна гүнчтэй гэх юм байна штэ? Дахиад өөрийн хин гэдгийг нуух хэрэггүй болсон шүү дээ. Сэна гүнчтэй! Чин ноён жок хурдан явцгаая. Чи хэст. Чамайг бол хизээч уучлахгүй. Нэгдүгээр бүлгийн 40-р анги төгсөв.